маш олон хууль баталдаг улсын хурлын хууль тогтоох дээд байгууллага. Хуулийн хэрэгжилтэнд хяналт тавьдаггүй, хуулийн хэрэгжилтийн одоо үр дагаврыг үнэлдэггүй байсны тод жишээ сая одоо манай аймгийн Ховд аймгийн Мөсд сумын тойрог дээр гарсан. Хотонд нь 8 чон орсон. 8 чоноос буудаад 2-ыг нь алсан. А тэгсэн тэр хүн дээр хэрэг үсгэсэн, зөрчлийн хэрэг үсгэсэн. Чи чон алсан байна. Хончин чон бариулж явах хэрэгтэй байсан байтал чи чон алсан учраас хуульд өртсөн байна. Чамаг одоо шийтгэнэ гэсэн. Яагаад ийм болов гэдээ ингээд судлаад үтсэн чинь 2010 онд Монгол Улсын их хурл амьтны тухай хууль баталсан. Амьтны тухай хуулийн 21-р заалтанд зүйлд нь 20-оос бусад амьтныг агнахтаа сумын засаг дарагаас зөвшөөрөл авна, зохих төлбөр хураамжийг төлнө гэдээ оролцсон. А түүнийг нь хэрэгжүүлэх засгийн газар журам батлахтаа буу эзэмших гэрчлэгээтэй хураамжаа төлсөн. За дээрэс нь бас юу вэ? А зөвшөөрөл авах ёстой. А тэгээ дээрэс нь бас нэг залт байгаа юм аа. Нэг юу тийм хүнд л одоо ан агнах зөвшөөрөл өгнө гэтсэн. А тэгээгүй тохиол зөрчлийн хуулиар таныг одоо торгон шийтгэн шүү гэдэг юм одоо хууль баталсан. Журам батлаа тэр журмыгаа зөрчлийн хуулинд оруулсан. Ингээд ийм байдлаар үндсэндээ бол нэг хонь нь бол чонд бариулж явах ёстой. Чоныг бол зөвшөөрөл авч авчиж алах ёстой гэдэг хуулийг бид нар баталсан. Тэр маань 2012 оноос ш өдийг бол хэрэгжиж явж байгаа. Тэгээ засаг дарга эрт нь байгаа тэр тусгай зөвшөөрлийн нөгөө төлбөр хураамжийг аваад буу эзэмших одоо зөвшөөрөл Улаанбаатарын цагдаагийн газарт сургалтанд сууж бүртгүүлээд ийм л одоо байдалтай амьдрал дээр бидний баталсан хууль хэрэгжиж байгаа юм аа. Тийм болохоор баталсан хуулийн хэрэгжилтэнд одоо хяналт шинжилгээ хийдэг, үр дагавар нь үнэлдэг байхгүй бол энэ асуудал үүсчихэж одоо 12 хүртэл одоо хичнээн хүн мэдэхгүйгээсээ болоод хууль зүрх чон насныхаа төлөө хэдэн төрөөр торгуулод ямар шийтгэл авчихсан мэдэхгүй. Өнөөдөр ийм хууль байдгийг мэдэхгүй болохоор хүн болгон чонаа алаад тэгээд одоо яагаад явж байгааг мэдэхгүй. Ийм л байдалтай байгаа байхгүй.